Хей, за сайн байцгаана уу ингээд. Би test dark deception орох гэж байна. За, ийсэн камерны байрлал дээр шүүхэд өөрчлөсөн байгаа гараж байгаа. Яасан? Ийсэн. А, за ийсэн нэг жоон тачаа. Миний яриа жоон сонсохдохгүй юм уу юм ийм. Би шууд чигчээрээ болохгүй шууд ярьж байгаа болохоор. За, ийсэн камерны байрлал дээр өөрчлөгдсөн. Яасан бэ гэр? Зүгээр л өөрчлөгдсөн. За, ийсэн. Би энэ тоглоомыг сая хамгийн амар 32 мянга төгрөгөөр би авлаа. 32,000 Go to the ring altar. I can unlock the power to boost your speed for brief periods of time. What? Skill Use it wisely. And don't thank me. We'll work that out later. So, snake after me. What? We just do mangro to cook him, do we? I see you. See ma. So, Ori. Eat this. За одоо ч гэсэн айж хүн дээ яана яана яана. Хам бол мэндээ чи нэр юу тоглоод байна да? А? Can't you ever miss your school games? After all, it was the last time you were innocent. Да юу циник. Another bad. Оо, оо чи биш. Хуй. За бас арайч тий. Хүү за чивчээ гэхгүй бол айхаа. Нэг ч үгүй. Элен яа цанд л ирэх юм уу? Йоху! I'm so excited. Welcome. I heard we might be getting a new student here soon. So I put together Ёй. Looks like school is back in session. Ah, так. And you're not. Here I come. Ва. Уу, энэ ч сургуул биш. Юу юм бэ? Сургуул биш тээ, сургуул байна. Сургуул биш тээ, явд явд. Сургуул байна. Ее нүд хийж. Ее! Ее тутаа. Ее! Ууч баг урд юм биш тээ. Уу хуу хуу хуу. Уртара. За таш. Гэс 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 гэс. Уу яриачтай дэ. Сургууд өстэй хамгийн гол нь сургууд байна. Сургууд байна. Хамгийн гол нь сургууд байна. Оо shit. Зүүн талаас яваад тааш.
хэрэг байна. Энэ намайг яг олцсон. Энэ хаалганууд нь яаж ч ямар амир хэцүү юм бэ? 193 метр арай арай. Арай хаард байна. Энэ дээрс мангар хол байна. Өнөө сармагт хийх. Эйч. There it is. The ring altar will always be found at the heart of each nightmare. Ой, юу ч баяр хийсэн юм хадаа. Тэг чиргээ тарья. Е. Уртараа. Е, таш яхгүй. Е. Сайн яг талах нь биш. Тэгээ чи чис ирчи. Яг. Яг. Зин булангасаар. Ой, арай арай. Эдэл саний гайвар царим муутай байсан. Fuck. Уу, сая ирчихсэн. Аа, таа. Аа. Арай ичтэй. Ийм амар байна гэж ярьсан юм уу? Хуу я хөөд эмчиштэй. Fuck. Асуу. That's all of the shards here. Юу солиороод байгаа юм би буцаа явчих шиг. Би яаж буцаахгүй энэ чинь хойноос ирж байгаа шээ. Still active. There must be more in another part of the school. Hurry and find the next zone. Дараа чи зөөвөн чи шиг. Юу яриад байгаа юм би одоо яаж явах вэ? Йоо бүр. Дахиад надад байгаа юм уу миний? Тогор хий залга. Энэ залга. А тогор амар 50 байна. Ээ гугур. Юу вэ? Хөөе. Хөөе, онгохгүй шүү. Хөө юу вэ? Ээ юу вэ? Ёо. Хөөе. Тот гал уучлаа. Юу вэ? Э? Онгоочтэй. Яг таа би. Би тий наваа гайлгаатай. Онгооч. Уу эрэхтээ. Хэ? Йоо. The victims. The school has become her dollhouse. Ready or not? Here I come.
Түү итгэмч байна уу та? Арай ч тий. Ингээч хөө айлгын гэж төхөр. Йоо юу вэ? Йоо. За. Юу арга мэ? Үй. За 128-ийг гайгу авахгүй л гүйтээ. Оо тийм л юм. Нэг та хаалтгүй шүү дээ. Ноож чадах юм уу? За, хэрвээ энэ яг илгүүр гээд явчихвэл. Гэхдээ ч та тэгвэл ингээд. Оо, сайн хэзэл амар царим муутай гар ирсэн шүү дээ. Стоун! Йо, хуай так. Вот здесь не пух тут не остаёт. Да. Хаан байна. Яаж ирч вэ сая? Оо, яаж ирч яас вэ? Ёй, байгаад л шүү. Би энэ чийсэн. Би хайчгүй. Шилжээд нь штэ юу вэ? Ваа! Ингэж тохирсан юм уу? Юу вэ? Сэтэрэд ялтаа. Ингэж тохироогүй штэ өгшөө. Энд байсан штэ нау 50 өгчөө штэ би 32 ингэж жаагаад нэг ч гэсэн ингэж жаагаадах юм уу? Очоо багтнаас тийг нээж ирээд дээрэчтэй. Ингэж нөөс ингэж сургууль их дарамт жоохгүй үсттэй. Э? Ой. Инстаг амар хитүү очиж бүр. Юу болж шít бүр. Энэ шаардлагат амар хол байна. Уу юу. Хитүүлээ бас гайгүй. Яаж таш. Нэг хүүхгүй. Барьдахгүй. За ойр хэрсэн. За дүр. За дүрийг овцсон шүү баг. За. That's the last of the shards. Now get to the ring piece before Agatha gets you. Never get the ring, I won't let you! Woo! Yeah, you way! Hello, friend! Don't be scared.
Agatha just likes to play a little rough. You'll never get the ring. I won't let you. Here I come. This is fun. Одоо яах юм бэ? Ой! Яах та бэ? Юу? Яах та би бэд бэс мэт юм. Би муу залуу биш, чи өөрөө. Чи өөрөө миний ахас уу гэсэн юм байх шүү дээ. Ой! Юу вэ? Хин хин бэ? Аа, юу вэ? Хуу вэ? Faster! Malak's there! Go beat your head to me! Stop! Hui! Be yachin! Be auto yach yachin! Ah! Hui! Hey, yo, they say! Hui! Ой, яхи бэ. Ой, жаарт дэж. Оо, хаалгаа хаалгаа чи. Хуу, би хаахгүй шүү. Ой. Ой, чирч чи. Йоо. Йоо. Ямар аюултай юм бэ? Йоо. Ой. Дуру тау ёо 6. Ой. Динэг ямар хэцүү ёо. Дэр сургуул ёо. Би өглөө гартаа сургуул дэ. Би өглөө сургуул руу явсан шүү дээ. Орой орой сургуул ёо. Сарэч дээ тий. Юу гэнэ? I need to keep going. Аа, энэ юу яах вэ? Ийм юу тэр сармагч цаашаа ёо, сургуул гэсэн чи бүр амар байлаа ёо. Ёо. Зүрхээр савхар нээрэ ёо. Энэ юу вэ? Энэ яа? Дадаа дэрч нь үү? Ёо. Эхлээ. You need more than a speed boost to get across that. Fall into the pit and I think we can both guess where you'll end up. Fortunately for you, I can give you the power to jump across. No, not with those spindly legs of yours. Ой, за үзьим. Энэ үргэж юусэн бичлэг үйсэн дуусах ёо. Би бол сая бүр амар айчлаа ёо. Ихт яг сармагч байгаа амар амар юм байна. Саний хүүхдтэй бол бүр амар юм шүү. Йоо ингээ гар нэгцлээ. Ингээ ёо. Тэгээд үтэн улаачих. Тэгээ ёо. Тэснээ сая сүүл юу мангах гаадаг вэ? Нэг л би хүүхдтэйгээ үнэстэй зүгээр солиороо ингээ дахаар би тав тавхар юм уу? Ёо. Би баг өнөөдөр өөрөө би яг унтахгүй юм би. Ёо за зүйс дараа шиг бичлэгээр уулзсаа тэр баяртай байна. Тэгээд аваа subscribe like хийгээ мартаа. Тэгээ коммент бичээрээ тэгээд ийм бичлэгийг үргэлжлүүлэхийг хүсчээ. Би гэхдээ энэ тоглолт бүр 32 мянга төгрөг авсан шүү дээ. 32 мянга төгрөгөөр авсан. Тэгэхээр намайг бүр ихээр зүхэн нэг оффлайлж байгаа байхгүй юу? Энэ юу гэсэн үг юм бэ? Йоо, fuck that. Юу ч намайг subscribe тэгээд таваг сайн дэмжиж гөр утахгүй зүйл лээ. Тийм болохоор намайг сайн дэмжиж гөрөө. За, bye. Тэгээд дараагийн бичлэг руу суух байж та.